Огнус цогтуу Монгол хүн ба соёлын хувьсгал. Энэ мэт Улаанхүүгийн асуудлын тухай мэдүүлэгт 5 зүйлийн ялыг нэг нэгээр нь тодорхой тэмдэглэжээ. Ил 5 зүйлд холбогдсон монголчуудыг олж алахыг хөдөлгөөнийхөн гол онол болгосон юм. 10. Үндэсний эрх чөлөөний тэмцлийг дахин шүүж эхэлсэн нь. Чанмын буудлын хуралдаанд оролцсон хүмүүсийн ярьснаар тэрхүү хурал дээр урдчилж монгол кадруудаар Улаанхүүгийн ялыг илчлүүлж тэдний илчилсэн нь бүрэн бус гэж үзсэн үед Лүж хүнтэй адилхан дундад улсын эв хамт намын хуучин онолд ирж хамжилцаж байжээ. Лүж хүн Шанши мужийн хятад бөгөөд 1946 оны 4-р сарын 3-ны өдөр Улаанхүүтэй хамт Өвөр Монголын ардын хувьсгалт намын Хаафанга нарыг дарах ажиллагааг хийсэн үе юм. Хурал оргилдон тулсан 7-р сарын 2-ны өдөр Лүчин болон Дэнсяпан хоёр Улаанхүүг шүүжээ. Энд тэр гурвын ярилцлагаас нэг хэсэг танилцуулъя. Лү Шаоци: Нөхдий чинь асуудлыг илчилж байна. Би ч эргэлзэж байна. Чиний Өвөр Монголд хийж ирсэн ажиллагаа бол орон нутгийн үндэсний үзэл, намын төв хорооны хэлдэг шиг хятадуудын дээрэнгүй үзлийг эсэргүүцэж байгаа явдал биш ээ. Дэнсяпан: Чи даймаа удалгүй төвдийн далай лам болон Банчин ламын араас явах гэж байна да. Лү Шаоци: Үндэсний асуудлаар ангийн тэмцлийн мөн чанарыг солих нь хөрөнгөт ёсны үзэл санаа болно. Улаанхүү: Надад хөрөнгөтийн ёсны үзэл байсан магадаа. Дэнсяпан: Урт хугацаагаар тийм байсан биш үү? Энэ ярилцлагаас үзвэл Лү Шаоци удалгүй өөрийн хэлмэгтгийг мэдсэн юм шиг зөөлнөр ярьж байгаа. Харин Дэнсяпан Улаанхүүг ширүүнээр дайрч байгаа нь тодорхой харагдаж байна. Чанмын буудлын хуралдаан амжилттай болов. Харин хуралдаан дуусаад удсангүй Лү Шаоци болон Дэнсяпан ч Мао Цзэдунгийн урхинд оржээ. Дээр ярьсан Улаанхүүгийн асуудлын тухай мэдүүлгийг Мао Цзэдун болон намын төв хорооны зорилгаар бүх улсад тараав. Хамгийн тэргүүний онцлог бол энэхүү мэдүүлэгт бол түүхийг дахин шүүж эхэлсэн явдал байлаа. Удаан хугацаанд Мао Цзэдунгийн бичээж байсан бөгөөд намын төв хорооны соёлын хувьсгалын баг дугуйлангийн дарга байсан Чин Баодаг Мао Цзэдун бол хүнийг сэжиглэвэл заавал тэр хүний түүхийг дахин шүүж данс боддог гэж дурсжээ. Түүхийг дахин шүүх явдал нь эв хамт намын өөрийн өнгөрсөн түүхээ баллахын төлөө юм. 3-5-ын тунхагийг бол эв хамт намын улаан цэрэг нь урт замын аян данг хийх гэсэн байлдах бодлогоор Янянд дутан ирсний дараах 1935 оны 12 дугаар сарын 20-ны өдөр Мао Цзэдун гаргасан юм. 100 тонны эрэмдэг зэрэмдэг цэрэг ангийн дагуулan Мао Цзэдун Янянаас ойрхон байгаа өвөр монголчуудад манай ажилчин тариачны улаан цэрэг тал нутагт орхон төлөвлөөгүй. Тиймээс танай дундадын цэрэгийн эрхтэн болон Японы эзэрхийг төрөмгийтэнд тал нутгаар дамжиж биднийг дайрах тохиолыг өгөхгүй хүснэ гэж гуйж байжээ. Бас хятадын цэргийн эрхтэнд эзлэгдсэн тариалангийн газар болсон Өвөр Монголын тал нутгийг Монгол хүнд буцааж өгнө гэж амлажээ. Гэвч энэ бол дундад улсын эв хамт намын амьд эрхтгийн төлөөх башир арга байв. Гэтэл 30 жилийн дараа Мао Цзэдунгийн бичсэн энэхүү тунхагийг намын доторх номлолын үзүүлэлтнүүд Мао тэргүүлэгчийн нэрийг хулгайлж тараасан тунхаг гэж ярьж эхлэв. Тэрчлэн энэхүү уриалгыг дахиж хэвлсэн монгол удирдагчид тусгаар тогтнолыг зорж байгаа үндэсний хагцуулах үзэлтэн гэсэн ял тулгажээ. Мао Цзэдунгийн энэхүү 3-5-ын тунхагт Өвөр Монголын нутаг дэвсгэрийг хамгаалахыг хүндэтгэн гэсэн агуулга байж. Дундад улс байгуулагдсны дараа Хэбэ муж, Хар мөрөн муж, Гэрий муж, Лянин муж, Ганцуу муж болон Шанши мужид харьяалагдсан монголчууд Өвөр Монголдон буцахыг хүсэж байв. Улаанхүү тэдний хүслийг биелүүлэх гэж Мао Цзэдунгийн 3-5-ын тунхагийг дахин хэвлэж кадруудад тараажээ. Гэтэл Мао Цзэдунгийн өмнөх амлалтыг биелүүлэх гэж шармайсан Улаанхүүгийн ажиллагаа нь үндэснийг хагцуулах үзлийн гэрч болсон байна. Дараах онцлог нь дундад улс байгуулагдсны дараа Улаанхүү цөөн тод үндэсний байдалд тохирсон төрийн бодлогыг хэрэгжүүлэх хэрэгтэй гэж үргэлж санал тавьж байжээ. Энэ нь Мао Цзэдунгийн үзэл санааг эсэргүүцсэн гэсэн ял болов.
Улаанхүү 1955 онд төвдийн бослохыг хүчээр дарахыг эсэргүүцсэн учраас 1958 онд Мао Цзэдунд Эв хамтын үзлийн будаа болон үндэсний үзлийн будааны алийг нь сонгох вэ гэж хэлэгдсэн явдлууд бүгд ял болжээ. 11. Соёлын гих хувьсгалыг өвөр Монголоос эхлүүлсэн шалтгаан. Монгол удирдагч Улаанхүү хэлмэгдэж соёлын гих хувьсгалыг өвөр Монголоос эхлүүлсэн тухай дундад улсын засгийн ордны бичиг материал болох Улаанхүүгийн асуудлын тухай мэдүүлэлтийн төгсгөлд ийхүү тодорхойлжээ. Өвөр Монголын ойртон зас хорон бол агуу их улсын хойд хэлээр байрлаж засварлах үзэлтэд тэмцэлдэх өмнөд фронт төдийгүй баялдах бодлогын чухал газар болно. Дундад улсын Эв хамт намын төв хорооноос Улаанхүүд итгэж түүнд чухал эрх өгчээ. Гэвч Улаанхүү дундад улсын Эв хамт намын төв хороо болон Мао тэргүүлэгчийн итгэл хүслийг хөсөрдүүллээ. Тэр хөрөнгөтний аминч үзлийг өвөрлөж үгээгүй ангийн ашиг тусыг сөргөлдөжээ. Их улсын нэгдлийг бутаргаж өвөр Монголд хөрөнгөт ёсны үзлийг сэргээх гэж оролдсон байна. Улаанхүүгийн алдаанаас болж их улсын хойд хэлийн хамгаалалт болон үндэсний их бүлгэмдэл өвөр Монголын ойртон зас хорны нийгэм журамт нийгмийн бүтээн байгуулалтанд туйлын их хохирол учрав. Тэрхүү хор хөнөөл тун их юм а. Дундад улсын засгийн ордны энэхүү бичиг баримтаас Улаанхүүг унагсан шалтгааны ард дундад улсын хамгаалтын асуудал оршиж байсан гэдгийг мэдэж болно. Дэрчлэн ил материалыг өвөр Монголын орчин үеийн түүхтэй холбож үзвэл соёлын их хувьсгал өвөр Монголоос эхэлсэн шалтгааныг мэдэж болно. Өөрөөр хэлбэл өвөр Монголын ойртон зас хорон бол засварлах үзлийн улс болох бүгд найрамдах Монгол ард улс болон зөвлөлт холбоот улстай хаяа нийлдэг засварлах үзлийг эсэргүүцэх өмнө хороонт болно. Хэрвээ засварлах үзлийн улсууд түрэмгийлж ирвэл өвөр монголчуудын байр суурь бат биш учраас хэрэг гарахаас өмнө өнгөрсөнд Японтой холбогдсон ялтай өвөр монголчуудыг устгах нь хамгийн баталгаатай улсын хамгаалалт болно гэж хятадууд үзэж байжээ. Энэ тухай өөр нэг баримт байна. Миний цуглуулсан материалд 1969 оны 10 дугаар сарын 5-ны өдөр дундад улсын засгийн газраас тараасан намын төв хорооны удирдлагуудын өвөр Монголын кадруудтай уулзах үеийн заавар гэдэг материал байна. Энэ материалд өвөр Монголын хойд хэлээс Бээжин хүртэл тал нутаг учраас дайсан хэдхэн цагийн дотор хурж ирж чадна гэсэн хэсэг байна. Дундад улсын Эв хамт намын удирдагчид энэ мэтээр ярилцаж байснаас үзвэл өөр муж болон ойртон зас хорноос урьдчилж өвөр Монголд соёлын их хувьсгалыг үүсгэсэн шалтгаан нь энэ гэдгийг мэдэж болно. Зарим судлаачид Мао Цзэдун зэрэг дундад улсын Эв хамт намын удирдлагын хувьд Улаанхүү соёлын их хувьсгал хэлмэгдэн ажлаасаа халагдсан Бээжин хотын дарга Пинжэн ардын чөлөөлөх цэргийг атгаж байсан Лүү Рүүчин үзэл санааг нэгтгэдэг төв хорооны ухуулах хэлцээний дарга Лүүдэн И намын доторх нууц мэдээг хамаарч байсан Ян Шанкун нартай энэ тэнцэх аюултай этгээдэд тооцогдож байжээ. Улаанхүү Монгол хүн учраас түүнийг хэлмэгдүүлэхэд амархан байлаа. Түүнд үндэснийг хагцуулах үзэлтэн гэсэн нэг нэр зүйлгэхэд шийдэгдэх хэрэг юм. Гэвч Улаанхүү ганцаараа үндэснийг хагцуулах үзэлтэн болсонгүй. Өөртөө зас хорны бэлэг тэмдэг болох Улаанхүү нь үндэснийг хагцуулах үзэлтэн болсон тул түүнийг хагцуулах үзлийн хөдөлгөөнийг дэмжиж байгаа нийгмийн суурь байх ёстой гэж Эв хамт нам үзжээ. Энэ мэт их хэмжээний хагцуулах үзлийн бүлэглэл байна гэсэн шалтгаар Монгол үндэстний дээл боловсролтой хүмүүсийг үгүй хийсэн учраас хятадуудаар тэргүүлүүлсэн соёлын их хувьсгал нь өвөр Монголд амжилттай явагдсан байна. 12. Хятад ноёдоос бүрэлдсэн тагнуулын байгууллага. Чармин буудлын хуралдааныг эрхэлсэн Эв хамт намын умардын товчонд Улаанхүүгээр толгойлуулсан өвөр монголчуудын хөдлөлийг нэг шатаар нь дээш мэдүүлэх мэдээ холбооны тортой байжээ. Өвөр Монголын шүүжийн нарын газрын шүүжи Го Жимэн болон өвөр Монголын их сургуулийн шүүжи Го Ичин хэмээх хятадууд байж энэ хоёр бол умардын товчооны 1-р шүүжи Шүүвэ Пүн болон Жэ Шүүвэ Гүн дундад улсын Эв хамт намын мэдээ холбооны газрын дарга Кон Шунгунгийн
зааврыг хүлээж харин Каншунгун нь агуу их тэргүүлэгч Мао Цзэдун болон ард түмний сайн ерөнхийлөгч Жоу Инлагийн шуу зааврыг хүлээж байжээ. Мао Цзэдунгийн тойрон хүрээлэгчдийн нэг болох Чин Баатайгийн ярьж буугаар Дундад улсын эв хамт намын төв хорооны Каншунгун болон Өвөр Монголын мэдээ холбоог хариуцж байжээ. Соёлын их хувьсгалаас өмнө Бугат хотын дарга байсан Мо Чэйжин гэдэг монгол хүний ярьж буугаар 1965 оны 5 дугаар сард Өвөр Монголын урьдын засах орны намын хорооны өргөтгсөн их хурал дээр Гао Жимин Хятадын дээрэнгүй үзлээс орон нутгийн үндэсний үзлийг эсэргүүцэх хэрэгтэй гэж ярьсан кадрыг өмөрөн Улаанхүүтэй сөргөлдөж бүдүүлэг үгээр доромжлон харааж байжээ. Тэр үед Улаанхүү Хятадын дээрэнгүй үзлийг эсэргүүцэх хөдөлгөөнийг зохион байгуулж байсан юм. Гао Жимин тэр шөнөдөө умардын товчооны Ли Шувэ фонд хов зоожээ. 2 өдрийн дараа умардын товчооноос Жэ Шувэ гүн зэрэг хэдэн хүмүүсийг томилж Өвөр Монголын урьдын засах орны намын төв хорооны зохион байгуулсан их хуралд оролцуулав. Гэвч тэд хэн хэнийг оролцуулж байгаа нь хэлсэнгүй. Тэд Өвөр Монголын дээд зэргийн ноёдыг сэмээр дуудаж нэг бүрчлэн асууж байсан гинэ. Жэ Шувэ гүн Бээжинд буцамагц Улаанхүү Бээжинд дуудаглаа. 1965 оны 5 дугаар сарын 1 өдөр Го Ичингээс Улаанхүүд Өвөр Монголын зүүн хэсгийн монгол кадруудын дотор үндэстнийг хагжуулах үзлийн бүлэг оршиж байна. Тэр бол өнөөх Өвөр Монголын ардын хувьсгалт нам болно. Тэд нар эрхэм Улаанхүү тэргүүлэгч таныг эсэргүүцэж байна гэсэн загтал хэлгээжээ. Улаанхүүч Го Ичний ов мэхэнд амархан унаж үндэсний хагжуулах үзлийн бүлэг болох Өвөр Монголын ардын хувьсгалт намын хөдөлгөөнийг зохион байгуулжээ. Улаанхүү залгаад өөрийн нутаг болох Төмдийн хувьсгалын суурин газар Яняны бүлгийн монголчуудыг сонгож түр цагийн байнгын хороог байгуулж өөрөө орчин тойрноо баттадхан хурж ирэх гэж байгаа улс төрийн салхи шуургыг туулахаар бэлтгэлээ. Чанбан буудлын хуралдаан дээр бол Улаанхүүгийн байгуулсан түр цагийн байнгын хороог бослог гаргаж төрийн эрхийг булаахаар оролдож байна гэжээ. Энэхүү түр цагийн байнгын хорооны гишүүн байсан Цоломны дурсамжаас 1964 онд умардын товчооны Ли Шувэ фон хөдөлгөөнд ирж Улаанхүүгийн тухай нууцаар мэдээ цуглуулж байхыг үзээд нэг бүлэг ноёд өвчнөөр шалтгаглаж эмнэлэг твцснээр засгийн ордны ажилд зогсон болжээ. Тиймээс аргагүй эрхэнд түр цагийн байнгын хороог байгуулав. Тийм байтал гишүүнийг сонгохдоо Ли Шувэ фонд мэдүүлж түүний зөвшөөрлийг авч байсан юм. Өвөр Монголын дээд зэргийн ноён байсан Вандо гэдэг хятадч өөрийн эрх зүйлдээ 1965 оны өвөл өвчин болон сэтгэлийн ядаргаанаас болж эмнэлэг твтжээ гэж бичсэн байна. Гэвч Чанбан хуудлын хуралдаан дээр Го Ичин гэдэг хятад Улаанхүү 1966 оны 2 дугаар сараас Дундад улсыг эсэргүүцэж нийгэм журамт нийгмийг эсэргүүцэх хөдөлгөөнийг зохион байгуулсан юм. Тэгээд өөрийн нутаг Төмдийн хүмүүсийг ихээр оролцуулж зүүн орны кадртай харилцааг нь тасалж байсан гэж худал мэдүүлсэн байна. Го Ичинтэй дуу хоолойгоо нийлүүлж байсан Го Жиминч 7 дугаар сарын 15-ны өдрөөс Улаанхүүг шүүмжилж эхэлжээ. Го Жимин Улаанхүүг ийхүү шүүмжлөв. 1. Улаанхүү эв хамт намыг эсэргүүцэж, нийгэм журамт нийгмийг эсэргүүцэж, Мао тэргүүлэгчийн үзэл санааг эсэргүүцэж, үндэстнийг хагжуулах үзлийг эрхэмлэж, их улсын нэгдлийг бутраах гэж оролдожээ. Тэрээр Өвөр Монголыг их улсаас салгаж, засварлах үзлийн улс болох бүгд найрамдах Монгол улстай нийлүүлэн их Монгол улсыг байгуулахар зоржээ. 14-р зуунд их Юан улс суурьснээс хойш монголчууд нэгдээгүй учраас Улаанхүү их Монгол улсыг сэргээж өөрийн гараар Монгол үндэстнийг нэгтгэх гэж байна. Тэр өөрийгөө өнөө үеийн Чингис хаан хэмээн бодож байна. 2. Дундад улсын эв хамт намын урд гаргасан 3-5-ын тунхагийг үндэс болгон зах нийлж буй Шанши муж болон Хэбэ муж зэрэг газараас нутаг булаахаар оролдож цагаан хэрвээс хойших газар нутгийг Өвөр Монголын газар нутаг болгож дахин бүгд найрамдах Монгол ард улстай нийлүүлэх гэж оролдож байна. 3. Улаанхүү Хятадын дээрэнгүй үзлийг эсэргүүцэх уриалга гаргаж орон нутгийн үндэстний үзлийг эсэргүүцнэ гэсэн Мао тэргүүлэгчийн үзэл санааг дагахгүй байна.
Үндэсний асуудал бол өөрөөр хэлбэл ангийн тэмцлийн асуудал болно гэсэн Мао тэргүүлэгчийн үзэл санааг ангийн тэмцлийн мөн чанар бол үндэсний асуудал болно гэж сольж ярьжээ. Намын төв хорооноос уриалсан дөрвийг цэвэрлэх хөдөлгөөнд итгэхгүй байж, эсэргээрийн үндэсний асуудлыг дурдан гаргаж, дөрвийг цэвэрлэх хөдөлгөөнд харж саад учруулжээ. Өвөр Монголд байгалийн гамшиг гарсан үед улс төрийн хөдөлгөөнийг хаяанд нь хайж, мал аж ахуйг хамгаалах гэсэн буруу бодлого гарган хувьсгалд саад учруулжээ. 5. Бослог гаргаж Өвөр Монголын засгийн эрхийг гартан оруулж авчээ. Тэгээд Яняаны бүлгийг Монгол хүн болон Улаанхүүг дагалдсан цөөн хэдэн хятад хүнийг хэрэглэж, гадна орноос Өвөр Монголд ирсэн хувьсгалч кадруудыг хаяанд нь хайж, ганц монголчуудаас бүрдсэн цэргийн анги байгуулах гэж оролдожээ. Ардын чөлөөлөх цэргийн тал нутгийг хагалбарлах болон зээр агнахыг эсэргүүцжээ. Гао Жинминий энэхүү шүүмжил нь дайралтын чанартай бөгөөд аль ч зүйлд нь түүний Улаанхүүг гүтгэх гэсэн санаа илэрч байна. Гао Жинминий энэхүү хүчээр зохион байгуулсан шүүмжиллийн агуулгыг хожим Улаанхүүгийн асуудлын тухай мэдүүлэгт албаар оруулсан байна. Үүн дээр ангийн тэмцлийг өрнүүлээгүй гэх нь өнгөн талын шалтгаан бөгөөд Монгол үндэстний удирдлага болон дээд боловсролтой хүмүүсийг хэлмэгдүүлэн устгах нь хамгийн гол зорилго нь юм. Гао Жинмин болон Ли Шүүвэйфэн хоёр Улаанхүүг тал нутгийг хагалбарлах, тариа тарихыг эсэргүүцлээ гэж шүүмжилжээ. Энэхүү шүүмжиллийн ард талд соёлын мөргөлдөөн байна. Өнөөдөр Өвөр Монголын тал нутаг эвдэрч, цөлжилт үүсэж, шар шороо бөмбөрцгөөр дүүрэн дэгдэх болсон шалтгаан бол хятад тариачдын дур зоргоорон атар хагалбарласнаас болсон юм. Тэрчлэн 1960-аад оноос өмнө Өвөр Монголын тал нутагт олон арван зэрлэг амьтан амьдарч байсан боловч ардын чөлөөлөх цэргүүд автомат буугаар буудаж алдснаар устж үгүй болжээ. Эдгээр хятадуудын Улаанхүүг шүүмжилсэн шүүмжиллээс Улаанхүү гаднаас ирсэн хятадууд Өвөр Монголын тал нутгийг дур зоргоор нь сүйтгэхийг хориглож байсан гэдгийг мэдэж болно. Хэрвээ тэр үед Улаанхүүгийн үгийг сонссон бол өнөөдрийн орчин тойрон болон хөрсний эвдрэл үүсэхгүй байсан ч байж мэднэ. Мао Цзэдунгийн 1958 оноос хүчээр эхлүүлсэн ардын нэгдлийг байгуулах төрийн бодлого нь ялагдсанаар 1962 он хүртэл дундад улсад 36 сая хүн үлбэрч өгчээ. Амуу тариа будааг шийдвэрлэхийн тулд цэргээс халагдсан хятадуудаар голсон улсын атар хагалбарлах анги нь хөлөн буурийн тал нутагт атар хагалбарлах төлөвлөгөө гаргаж байжээ. Энэ ангийн дарга нь Умардын товчооны 1-р шүүжий Лю Шүүвэйфэн юм. 1962 онд Ли Шүүвэйфэн өөрөө хөлөн буурт ирж хүчээр атар хагалбарлах гэж оролдсон боловч Улаанхүүгийн эсэргүүцлийн улмаас зогссон байна. Хятадуудын нүдэнд тэнгэр уудам тал нутагт цөөн тооны монгол хүн амьдрах нь их хөнөөлтөй санагдаж байжээ. Тал нутагт атар хагалбарлахгүй гэдэг бол алтан аяга бариад будаа гүйж байгаатай адил явдал гэж хятад кадрууд ойрлолдож байжээ. 13. Засгийн эрхийг гартан оруулж хядлаг гаргах нөхцөлөн бүрэлдүүлсэн нь. 1966 оны 7-р сарын 25-ны өдөр Гао Жинмин Өвөр Монголд Улаанхүүгийн сүлбэтнүүд, зүйлт холбоо тулс болон бүгд найрамдах Монгол ард улсын тагнуул олон байна. Тэдгээр хүмүүсийг цэвэрлэн арилгахгүй бол болохгүй гэж Чанмин буудлын хуралдааны төгсгөлд хэлжээ. Дундад улсын эв хамт нам нь тэр дороо Шанши мужи болон Хэбэ мужаас нэр бүхий 200 хятад кадрыг цуглуулж Өвөр Монголд суулгалаа. 7-р сарын 28-ны өдөр болоход дундад улсын эв хамт нам нь дахиад дундад улсын эв хамт намын Умардын товчооноос 80-аад хүн, төв хорооны зохион байгуулах хэлтсээс 10-аад хүн, улсын үндэстний явдлын хорооноос 10-аад хүн, дээр дурдсан Шанши муж болон Хэбэ мужаас авчирсан 200 хүнийг нийлүүлээд нийт 300 гаруй хятад кадрыг хөх хотод томилж Өвөр Монголын эрхийг бүх талаар гартан оруулж авчээ. Тэдний түрүү бол Умардын товчооны Ж Шүүвэйгүнээс гадна Ли Шүүдэ болон Ган Шүүмин нар байжээ. Дундад улсын эв хамт намын Умардын товчооны Лю Шүүвэйфэн угаас Монгол хүнд дургүй амьтан байжээ. Тэр 1964 оны 7-р сард ямар ч ирэлцээгүйгээр та нар мэдхүү Монгол хүний мен гэдэг үсэг бол тэнэг бүдүүлэг гэсэн утгатай шүү гэж олонний өмнө орилж байв.
Гаожинминч Улаанхүйтэй сүлбэлдэгчдийн дотор хятад хүнч байна. Гэвч тэдгээр хятадууд Улаанхүйгийн зэрлэг санааг мэдэхгүй хүмүүс болно. Харин монголчууд бол зоригтойгоор оролцож байсан юм гэж ярьж байжээ. Дундад улсын хятад ноёдын цөөн тод үндэснийг үзэж байсан үзэл ийм болно. Энэ мэтээр их хядлага явагдах нөхцөл баг багаар бүрэлдэж иржээ. Өвөр Монголд урт хугацаагаар явагдсан монголчуудыг хядсан хядлага нь дараах 3 шатаар дамжин явагджээ. 1-р шат 1966 оны 5 дугаар сараас 1967 оны 10 дугаар сар. Энэ шатанд Улаанхүйгийн намыг эсэргүүцэж улсаас урмах бүлгийг дарах хөдөлгөөн явагджээ. 2-р шат 1967 оны 11 дугаар сараас 1968 оны 1-р сар. Энэ шатанд Улаанхүйгийн хар шугамыг малтан гаргаж түүний хор уршгийг арилгах хөдөлгөөн явагджээ. 3-р шат 1968 оны 2-р сараас 1970 оны хавар хүртэл энэ шатанд Өвөр Монголын ардын хувьсгалт намыг дарах хөдөлгөөн явагдсан байна. Мао Цзэдун болон дундад улсын эв хамт нам их төлөв энэ 3 шатаар их хядлага явуулжээ. Тэрчлэн урдчилж урьхаан тавиад тэрхүү урьхандаа монголчуудыг хөөж оруулах арга бодлогыг хэрэглэж байж. Улаанхүй эхэндээ үндэснийг хагцуулах хөдөлгөөнийг хийсэн, намыг эсэргүүцэж улсаас урвах бүлгийн түрүү гэсэн хэрэгэм зэрэгтэй байснаа сүүлдийн Өвөр Монголын ардын хувьсгалт намын удирдагч болон хэрэгэм зэрэг дэвссэн байна. Энэхүү их хядлагын түүхийг дөхмөр хэлбэл энэ тэргүнд Өвөр Монголын баруун хэсгийн төмөд нутагтай Яняны бүлгийн монголчуудыг хэлмэгдүүлсэний дараа Өвөр Монголын зүүн хэсэг нутагтай Япон сэлэм зүүсэн гайхлуудыг малтаж арилгахаар дамжин бүх Өвөр монголчуудыг дарамгуулах гэсэн баялдах бодлогыг хэрэгжилжээ. Улаанхүй 1925 оны 10 дугаар сард Өвөр Монголын ардын хувьсгалт нам байгуулагдах их хуралд оролцсон боловч тэр үед Улаанхүй 19 настай энгийн залуу байсан юм. Улаанхүй 1946 оны 4-р сард тусгаар тогтнолыг зорж байсан Өвөр Монголын ардын хувьсгалт намыг тарааж Өвөр Монголыг дундад улсын нэгэн хэсэг болгох гэж чармайж ирсэн хүн болно. Дахиад хэлбэл Улаанхүй дундад улсын эв хамт намын цөөн тод үндэсний төрийн бодлогын ялалтыг итгэх гэж байгуулсан Өвөр Монголын өөртөө засах орны бэлэг тэмдэг бөгөөд хятад хүнээр эрхшээсэн дундад улсын эв хамт намд нохой морины хүчээ өргөж ирсэн гавьяат сайд болно. Дээрээс Улаанхүйг үгүй хийсэн байна. Яагад гэвэл хувьсгалын газар Янянд байсан Улаанхүй хүртэл үндэсний хагцуулагч болбол хуурмаг манж улсын үед байсан Япон сэлэм зүүсэн гайхлуудад дутаах зам байхгүй болох юм аа. Оршил бүлэг нийгэм журамт дундад ард улс бол ядуучуудын хань. Дундад улсын эв хамт намд итгэсэн малчин бүсгүй Байвар. Миний ээж Байвар бол жирийн нэгэн малчин бүсгүй. Энэ жил 71 настай. Залуудан эв хамт нийгэм залуу ядуучуудад зол жаргалыг олгож өгөх болно гэсэн эв хамт намын уриалгад итгэж дундад улсын эв хамт намд элсжээ. Гэтэл соёлын их хувьсгал эхэлмэгц аав баянд орж цус сорогч малын эзэн болж түүнийг дагалдан ээжич элдв зүйлийн зовлон зүдгүүр амсаж иржээ. Би ч эдгээр өдөр хоногуудыг нүдэрийн үзсэн юм. Дээрээс ээж бид хоёр цаг л гарвал соёлын их хувьсгалын үеийн өдөр хоногуудыг эргэцүүлэн ярилцдаг болсон. Бид хоёр санаж байгаа хэрэг явдлыг эргэцүүлэн ярилцаж соёлын их хувьсгалын хор хүнээлийн үндэс нь юунд байгааг эрэлхийлж ирсэн юм. 1991 оны 12 дугаар сарын 29-ны өдөр ээж бид хоёр бас л үгэн шижимдээ орлоо. 1. Бяцхан цагаан чандрын хайрцаг. Нэг удаа нэгдлийн төв шарлагт өвгөн болон залуухан бүсгүй хоёр тантай уулзаад уйлж байсан чинь хэн билээ гэж би ээжээс асуулаа. 5 настай байхад тохиолдсон явдал юм. Зуны нэг халуун өдөр ээж бид хоёр нэгдлийн төв шарлагт хүрэхэд нэгдлийн кадрууд засгийн ордны зочлох газарт хонь гарган найрлаж байлаа. Бидний хүрэх үед тэр яг оргилдон тулсан янзтай байж согтуу хүмүүсийн мөлдсөн хоны яс гадаа хэвтэж байв. Тухайн үед идэх юм тун ховор байсан та. Тэр хоньны махны үнэрийг би өнөөдөрч мартдаггүй. Ард түмэнд нь идэх юмгүй өлбөрч байхад ардын кадруудын найрын ширээ тасардаггүй нь юуны учир болоо?
Кадруудын идэх юмд нүд унан шүл сурж байхад гэнэт ээж нэг бүсгүйтэй тэрвэрлдэн уйллаа. Залуу бүсгүйн ард нэгэн хатингэр өвгөн бяцхан цагаан хайрцаг чанга тэрвэрэн хоёр нүднээс нь нулимс тасралтгүй бөмбөрч байсныг би ёор мартадгүй. Би морины жолоогон атхан тэр гурвын уйлахыг харан учран олохгүй зогсож билээ. Энэ бол 1969 оны 100. Өвгөний нэрийг Сайн Баяр гэдэг. Маш бэлгийн аав, харин залуу бүсгүй бол маш бэлгийн эхнэр юм аа. Маш бэлгийн ээж нь ойр хавдаа нэртэй их баригч байсан. Чиний хүүн ээж ч маш бэлгийн ээж шүү гэж ээж минь ярьдаг байлаа. Манай ээж үлгэр домог ярихтай маш сайн. Тиймээс болов ерийн яриандаач тэрхүү хэв маяган оруулдаг зантай. Мэдхгүй хүн сонсвол хаяа сэдвээсээ хазайж байгаа юм шиг сонсогддог. Маш бэлэг бол Игцүү аймгийн Үүшин хошууны хүн юм. Хожим нь Игцүү аймгийн Хороо хошууны дэд хошуу дарга болжээ. 1968 оны өвөл юм уу? 1969 оны хаварч юм уу мэд маш бэлэг тэр үед алагдсан сурагтай. Хятадууд эзэн Хороо хошууны алтан шил болгосын хажууд байгаа манханд маш бэлгийг амьдаар нь шатааж алсан гэдэг юм. Өдөр шөнөгүй харгас хэрцгий ирүүшүүлтэй амсаж манарсан маш бэлгийг овоолсон бургас болон нүүрс дээр хаяж дороос нь гал ноцоосон гин. Маш бэлгийг галын хадуунд манарч босхийг оролдсон ч хэн нэг нь бүдүү модоор духран цохиж унгасан гэлээ. Иргэн тойронд нь байсан хүмүүс харахаас өөр яаж чадаагүй гэсэн гэж ээж аажуухан ярьлаа. Маш бэлгийн аав Сайн Баяр бол нэртэй юмч. Миний ээжийн өвчнийг чангааж байсан гэдэг. Маш бэлгийн удамд нэг нэртэй их баригч байсан гэдэг өгөөд эмнэлэг хөгжөөгүй цаг үед барайчул ховор чухаг хүнд тооцогдож байсан юм. Сайн Баяр тэр үед хүү маш бэлгийнхээ чандрыг тэрвэрч байсан юмсанжээ. Заншил ёсоор хүн аавыгаа оршуулах ёстой. Харамсалтай өнөөдөр хүүгээ аав нь ийм янзтай л авч ирлээ гэж хэлэхэд өвгөний нүднээс хилэнгийн оч бадарч байсан шүү. Маш бэлгийн эхнэр нь уйлаад үг ярих сөхөөгүй байсан гэж ээж ярьлаа. Ээжийн хажууд завлан сууж тамхиа угсруулан татаж байсан аав гэнэт. Маш бэлэг бид хоёр цэрэгт хамт байсан юм аа. Хятад нэр нь Жао Жанго гэдэг юм. Яняны үндэсний дээд сургуулийн бор болгосон дэх салбар сургуульд бид хоёр хамт сурч байсан юм. Хожим нь эв хамт намд бууж өгсөн Монгол цэргийн Монгол Хятад 2 дугаар армид улс төр үзэл санааны ажил хийж байсан да. Сайхан залуу, чадвартай залуу шүү. 30 нас өнгөрмөгц эзэн Хороо хошууны дэд дарга болсон хүн шүү дээ гэж хэллээ. Эзэн Хороо хошууны засгийн ордноос гаргасан эзэн Хороо хошууны түүх номонд маш бэлгийн тухай ийхүү дурдсан байна. Маш бэлэг нь 1969 оны 1-р сарын 18-ны өдрийн орой 9 цагт үндэсний хагцуулах үзний намтан өвөр ардын намын гишүүн гэсэн ялаар алагджээ. Маш бэлгийн алагдсан шалтгааныг бараг хагас жилийн дараа гэрийнхэнд нь мэдэгдсэн байна. Маш бэлгийн аав болон эхнэр нь маш бэлгийн чандрыг аваад нутагтаа босхдоо шарилэгт ээж бид хоёртой тааралдсан байж. Ясыг нь байцааж үзэхэд гавлын ясанд нь урт хадаас хадаатай байсан бөгөөд ирүүний яс нь яарсан сурагтай гэж аав ярив. Маш бэлгийн гавлын ясанд нь урт хадаас хадаатай байсныг ордос нутагт мэдэхгүй хүн бараг үгүй дээ. 2. Чандар өнгөрөх зам. Маш бэлгийн аав болон эхнэртэй уулзахаас өмнө билүү сүүлдч билүү. Манай дэрж шүнжин уйлсан өвгөн чинь хэн гэдэг үлээ дээ гэж би ээжээсээ асуулаа. Дорж юм шүү дээ. Ханган хошуунаас ачхүү амарлангуй чандрыг аваад буцахтаа манай товнод явсан юм. 1969 оны намрын хэрэг шүү дээ. 1971 онд манайхан утарч явах замдаа Дорж Нямбугийн гэрийн хажуугаар гарахад өвгөн чамд зөөхий авчирч өгч байсныг санаж байна уу гэж ээж сэдвээсээ жаахан хазайлаа. Монголчууд эрт дээр үеэс айлчиж ирсэн зочиндоо эсвэл гэрийн хажуугаар өнгөрөх отрын хүмүүст цагаан идэ өгдөг заншилтай. Амарлангуй хятад нэр нь Чи Жимин гэдэг. Авга Дорж Нямбутайгаа манайхаас баруун тийш 5 газар орчимд байх Их хүрээ гэдэг газар сууж байсан юм. Тэднийг Чингисийн алтан ураг тайж гаралтай айл бөгөөд Үүшин хошууны баруун хэсэгт нэртэй айл байсан гэдэг юм. Тэдний удмаас эв хамт намд орсон хүмүүс ч олон гэлцдэг. Амарлангуй бас нэг авгыг Довчонд орж гэдэг. Дорж Нямбугийн ах нь юм.
Тэр 1942 оны намар Дуншин орчим Гоминдааны Чин Жанжаагийн зэрэгт хар тамхи тарьсан ялаар алагдсан гэдэг. Эмээгийн чинь хэлснээр Дорж Нямбугай ах довчонд оржийн чандрыг аваад уцахтаа ч манай тоноод гарсан гэж ээж эргцүүлэн ярьлаа. Амарлингуй Яняаны үндэсний дээд сургуулийн бор болгосон дахь салбар сургууль байхдаа намд элсэн юм. Соёлын үеих хувьсгал эхлэх хүртэл хангийн хушууны дэд хушуу дарга болж олондоо хүндлэлтэй явсан. 30 хэдэн наснда дэд хушуу дарга болсон хүн шүү. 1969 оны 1-р сарын 4-нд 41 настайдаа хангийн хушуунд хятадуудад алагдчихэ. Хошногыг нь төмөр утсаар сэтэлж, толгойд нь төмөр хадаас хадсан байдаг гэдгийг. Би Амарлингуйн охин дүү Уран Гацог сайн найз байсан бөгөөд Амарлингуйн эхнэртэй ч холын төрөл хэмээн үргэлжлүүлэн ярьлаа. Дорж Нямбу өвгөн алагдсан хүүгийнхээ чандрыг аваад буцахдаа манай томсон байжээ. Тэр орой Амарлингуйн чандар нь 27 жилийн өмнө авга довчонд оржийн чандрыг нь тавьж байсан оронд нэг шөнө хоноглжээ. Дорж Нямбугай 1942 онд ах довчонд оржийн чандрыг аваад буцахдаа ч 1969 онд ачхүү Амарлингуйхаа чандрыг аваад буцахдаа ч манай томсон юм. Тэгээд л олон зүйл бодож шүнжин уйлсан бол таа. Алсан хүн нь эв хамтч бай, гоминданч бай, ялгаагүй хятад хүнд алагдсан нь тодорхой гэж ээж шүүр салдлаа. Манай гэрийн урд нэг их зам байдаг. Зүүн тийш Шанши мужийн Тэмээд хот хүрч, баруун тийш Нэнсягийн хотон үндэсний өрдөн засхорны Яргай хот хүрдэг. Тиймээс цаг үе самуун болох болгонд олон арван монголчуудын чандар манай гэрээр дамжин нутагтаа буцдаг. Тэгвэл яагаад Ордос нутгийн монголчууд хар тамхитай холбогдох болсон бэ? Яагаад нийгэм журмын төлөө тэмцсэн монголчууд нийгэм журамт дундад улс байгуулагдсны дараа нэг нэгээрээ алагдсан юм бэ? Ордос монголчууд дундад улсын эв хамт намтай яаж харилцсан, ямар хувь тавилан хүлээсэн юм? Энэ тухай дараагийн хэсэгт өгүүлье. 3. Умаршилж Японыг эсэргүүцэх нэрээр хар тамхи борлуулсан этгээд. Дундад улсын эв хамт намын улаан цэрэг 1935 оны 10 дугаар сард Өвөр Монголын өмнөд хэсэг буюу Ордсын тал нутагтай хил залгаа Шанши мужийн хойд хэсгийн Яньян руу буруулан дутаажээ. Эв хамт нам энэ удаагийн буруулан дутаасан явдлаа урт замын аян дан гэж нэрлэдэг. Дутаах явцдаа умаршилж Японыг эсэргүүцэх гэдэг уриалга гаргажээ. Умаршилж Японыг эсэргүүцэх гэдэг уриалга бол өнгөн талын уриалга бөгөөд үнэндээ Гоминдааны цэргээс зүхтаасан төдий болно. Мао Цзэдун удаан дадамгаагаар дайн хийх гэсэн нэрээр улаан цэргээ дутаалгасан учрыг ойрын жилүүдэд олон хүмүүс мэдэх болсон байна. Мао Цзэдун 3-5-ын тунхагийг гаргаж Монгол цэрэгт улаан цэргийг бүү цохиорой гэж толгой бүхийн гуйсан явдалч байсан юм. Дундад улсын эв хамт нам нь идэвхтэйгээр Японыг эсэргүүцсэн эсхийг энд ярихгүй. Ганц энэ дөр дурдах зүйл бол өмнөд орны хятадуудаар голсон эв хамт нам нь өвөр Монголд ирсэнээс эхлэн монголчуудад баршгүй их гай зовлон тохиолдож эхэлсэн. Үүний эв хамт нам урт замын аян дан эл газарт хувьсгалын дүлийг бадраасан гэж үздэг юм. Тэд чухам ямар дүл бадар ус юм бэ? Эв хамт намын суурин газар нь болох Яньян бол шар хөрс дүндэрлэгт багтдаг бөгөөд жилийн хурд хүнс нь 100 мм-ээс хэтэрдэггүй гандуу хуурай орон. Тиймээс жилдээ багсаг шар будаа болон хоног будаанаас өөр ургацгүй газар юм. Тус газар оронд амьдарч байгаа хятад тариачид нь багсаг ургац хураан цөөн хэдэн ямаа тэжээж амьдарч ирж. Өмнө орноос ирсэн улаан цэргүүд энэ нутгийн гаралтай эв хамт намтан Ляожидаг алж нутгийн эрхийг гартан оруулж авсны дараа их хэмжээгээр хар тамхи тариалж эхэлжээ. Хувьсгалын дүл болсон хар тамхины тарианд арвин ургаж, энэхүү хувьсгалын дүл нь Шанши мужийн хойд хэсгээс Ордос нутгийн өмнө хэсэгт хятад тариачид ихээр суурьсан шаврын тал нутаг хүртэл дөрвөлдсөн аслаа. Шавар бол тухайн үедээ Ордсын тал нутагта хамгийн чиглэг, өв сургамалтай сайхан нутаг байсан бөгөөд энэ газарт 16 дугаар зуунаас Ордсын нэр цуутай хүмүүс нутаглаж иржээ. 1662 онд
Эрдэнийн товчийг бичсэн саган цэцэн хунтайж иж энэ нутагт нутаглаж байж. Эвхамтын ном шаварт ирсний дараа Японыг эсэргүүцэх холбоо турлыг байгуулж шаварт суугаа хятад тариачдыг хуралдан оролцуулав. Гэвч энэ хурал нь нэр дээрийн Японыг эсэргүүцэх холбоот хурал гэгдэж үнэн хэрэгтээ хар тамхи тарьж байсан юм. Тэд хар тамхи тарихын тулд худаг малтаж ус цөөрөн байгуулж хар тамхины тариахан усалж байж. Намайг 1970 оны дундуур шаврын дундад сургуульд байх үед хар тамхины тариаг усалж байсан худаг болон усан цөөрмөн тэр хэвээрээ л байсан юм. Хар тамхи бол Эвхамт намын цэргийн тижээх мөнгөний их усүр нь байжээ. Гоминданы цэрэгт Японтой байлдаж байсан үед Эвхамт намын цэргүүд хар тамхи тарихаар яарч байсан юм. Хар тамхи тарьж өөрсдөө хэрэглүүл яах вэ? Гэвч Эвхамт намын цэргүүдэд тарьсан хар тамхиа Гоминданы иргэшээлд байсан газар орон болон ордсын монголчуудад арилж явж орлогон олж байсан төдийгүй Эвхамт намын тагнуулууд монгол ноёд болон нутгийн эрх мэдэлтнүүдэд хар тамхи бэлгэлж байж. Хар тамхинд орсон монголчууд төд удалгүй үгүүрийн хоосорж эхэлжээ. Дундад улсын засгийн ордны хяналтаар хэвлэгдсэн ордсын хувьсгалын түүхэд үүшин хушууны өмнө хэсэгт тарьж байсан тамхины тарианы тухай дараах мэд тэмдэглэж байна. 1937 оны намар Эвхамт намаас үүшин хушууны өмнө хэсгийн хятад тариачид суурьсан газарт монгол засгийн тосхон байгуулжээ. Тэр тосхонд 2012 хятад сууж байсан юм. 1941 онд Гоминданаас Эвхамт намын авсан эдийн засгийн талаар боох бодлогын эсрэг өөрийн хүчээр дэгжихийн төлөө хар тамхи тарьж эхэлжээ. Түүнийг даган монголчууд баян ядуу ялгалгүй хар тамхи авахар ирдэг болсон нь тэдний санаанд нийсэж байлаа. Довчонд орж Эвхамт намын тарьсан хар тамхиг борлуулах ажлыг хийж байснаас Гоминданы газарт Японыг эсэргүүцэх ажиллагаанд саад учруулсан ялаар баривчлагдсан алагдсан байжээ. 4. Айлын тогоог эвддэг муу ёртой улаан хятад. Дундад улсын Эвхамт намын улаан цэрэг Янынд ирснээс 3 жилийн дараа 1938 оны намар миний ээж Баявар үүшин хушууны өмнө хэсгийн шавар нутгийн Шармадан хоолой гэдэг газар төрсөн юм билээ. Миний нагц өвөө отгонч Эвхамт намын авчирсан хар тамхинд орсон гин. Тэдний хэдэн зуун хон ямаатай нилээд чинэлэг амьдралтай айл байж. Гэвч өвөө отхон хар тамхинд орсноос болж хонь малаараа хар тамхиас олсоор амьдрал нь өдрөөс өдөрт доройдчихэ. 1939 оны хавар мал төлөх үеэр тэдний хонин сүрэгт чон орж гин. Амьдрал ядуу байсан учраас монгол хүний ариулж гамнах сэтгэлээр чононд бариулж хагас амьтаа үлдсэн хоныг алж идэжээ. Гэтэл гай гоцор дороос гэдгээр дараа өдөр нь нэг гэрээрээ баас алдаж хэдэн өдрийн дараа эмээ насварснаар миний ээж 5 настайдаа өнчин оцорчээ. Ард түмний нэг ширхэг зүү, нэг ширхэг утсыг зүгээр авахгүй гэдэг үгийг дундад улсад мэдэхгүй хүн бараг үгүй юм. Энэ бол 3 сахилга 8 анхаарал гэсэн улаан цэргийг магтан дуулсан дууны хэсэг үлээ. Харамсалтай нь бодит байдал өөр байлаа. Тухайн үед монголчууд Эвхамт намын гишүүдийг улаан хятад гэж дууддаг байж. Улаан хятадууд монголчуудын гэрт орвол Гоминданы цэргүүд хэрэглэхээс сэргийлж байна гэд монголчуудын тогоог нь эвдэж hayдаг байв. Тогоо бол тухайн үед хэдэн малаар сольж авдаг ховор чухаг амьдралын хэрэгсэл байлаа. Гэтэл улаан хятадууд Гоминданы цэргийг гачигдуулах гэсэн нэрийн идлэр монголчуудын тогоог эвдэж эхэлжээ. Тогоогоо эвдлүүлсэн монголчууд хоолуудаагаа юунд хийж идэх вэ гэсэн бодол тэдний толгойд байсангүй. Улаан хятадууд монголчуудын тогоог эвдээ зогсохгүй сүм хийдийг нь нурааж эхэллээ. Үүшин хушууны баруун хэсэгт шавар сүм болон шарлиг сүм гэсэн нэртэй сүмүүд байсан юм. Сүмийн дотор таал төгсөн гэгээний шарлуудын алт мөнгөөр өнгөлж үе үе тахиж иржээ. Ванж өнгөөр тэргүүлүүлсэн Эвхамт намын 359 дугаар тагнан мөрдөгтэй визийн 28 дугаар сумангийн цэргүүд нь гэгээний шарил дээрх алт мөнгийг ховхолж авсны дараа гэгээний шарлыг хутгаар чичиж байсан гэдэг юм. Мөн тэд монголчуудын хүүр онгодыг малтаж алт мөнгийг нь цөлбөн авч байлаа. Ванжин сүүлээр нь 359 дугаар тагнан мөрдөгтэй визийн дагуулan Шинжаанд хүрч уйгуруудыг хятах хядлагыг удирдсан бөгөөд 1980 онд бүгд найрамдах Монгол ард улсын дэд тэргүүлэгч Япон дундад улсын нөхөрлийн нийгэмлэгийн нэр хүндтэй дарга болжээ.
Манайх улаан хятадуудын хар тамхинаас жигшиж хойш 60 газар хол шар усны голын өмнө эрэхт байх Хэрэм гэдэг газар руу нүүлээ. 10-аас 13 дугаар зууны хооронд хөгжиж бадарсан баруун Сяв улсын Хэрэмийн туур нь үлдсэн учраас Хэрэм гэж нэрлэсэн юм. Манайх шар усны голын эрэхт нүүж очсны дараа монголчууд улаан хятадуудын дээрмээс зайлж ар араасан шар усны голын эрэхт нүүн ирлээ. 1940 оны нэгэн өдөр ээжийн минь ээж, өөрөөр хэлбэл миний элэнц ээж минь шар усны голын хавцалд суугаа зүүн гар дамынд будаагаад хэрэмдүүлэхээр явах замдаа галзуу нохойд хазуулж хэдэн өдрийн дараа зуурдаар нас барсан гэдэг. Тиймээс миний ээж байвар балчир насандаа ээжээс 2 настайдаа эмээгээсээ хагцсан зовлонтой баг насыг өнгөрүүлсэн хүү юм. Би 1972 онд Хэрэмийн ойролцоох баг сургуульд орлоо. Нэг өдөр би нагад цаав отгоноос сурах бичгээр эв хамт нам бол агуу их гэж бичсэн байх юм. Эв хамт нам гэдэг нь үнэхээр агуу их үү гэж би асуулаа. Тэд чинь олигтой эмтэг биш шүү дээ. Манай өвөөч тэдэнд хорлогдсон юм. Гэвч энэ үгийг өөр хүнд яасан ч ярьж болохгүй шүү гэж өвөө хариуллаа. Өвөөтэйгэн ярилцсан тэр яриаг одоо ч би тод санаж байна. 5. Хайлаас модуулан хөлсний хятад. Миний өвөө аав номон болоо үүшин хушууны засаг банкын зарилгаар хаалгачин ажил хийж байжээ. Монгол болон хятад орны цаагийг хариуцах хүнийг хаалгач гэдэг. Хаалгач бол Монгол нутагт дураараа нүүн ирсэн хятадуудыг баривчилж 15 ташуурдан хөөж гаргах эрхтэй хүн байжээ. Миний өвөө аав ажилдаа тун хариуцлагатай учраас монголчууд түүнийг номон хаалгач гэж хүндэтгэн дууддаг байв. Өвөө аавын эхнэр хүүхэдгүй учраас 1912 онд Үүшин хушууны дунд хэсгийн Хар шавг гэдэг газараас бас нэгэн эхнэр авчээ. Энэ хоёрдугаар эхнэр бол миний эмэг ээж Үйзэн гэрэл болно. Тухайн үед эмэг ээж 17 настай, өвөө аав 31 настай байсан гэдэг. 1940 оны хавраас өвөө аавч улаан хятадуудын авчирсан хар тамхинд хорлогдож, гэрийнхэн ойролцоо 3 бүдүүн худаг малдаж хар тамхиа тарьж эхэлсэн байна. Тухайн үед өвөө аавын амьдрал боломжийн чинээлэг байсан учраас хаав болон жан овогтой 2 хөлсний хятадыг зарцалж байжээ. Миний эмээ ээж 2 дугаар эхнэр учраас байр суурин доор бөгөөд үргэлж хөлсний хятадуудтай тарианы ажил хийдэг байж. Эмээ ээж тарианы ажлын зав чөлөөгөөрөө Туркменхэн ойролцоо байгаа шин сүмээс хайлаас модны сүүе авчирч тарьжээ. 1966 онд соёлын их хувьсгал эхлэх үед манай гэрийн эргэн тойронд 100 гаруй хайлаас мод байсан юм. Соёлын их хувьсгал эхэлмэгц эмэг ээжийг байцаах хурал эхэллээ. Шүүх хурал гэдэг бол муу этгээдэг зодож тамлан ам өчгийг нь авах соёлын их хувьсгалын үеийн улс төрийн арга барил юм аа. Эмээ ээжэд 100 гаруй хятад тариачдыг үхэр мал шиг зарсан малын эзэн гэсэн ял оноожээ. Малын эзэн гэдэг нь эв хамт намын зохиосон шинэ ухагтхуун бөгөөд тариалах орны газрын эзэн гэсэн ухагтхууныг тэр хэвээр нь Монгол нутагт авчирсан хэрэг юм. Үнэн хэрэгтээ Монгол нутгийн баян малчин болон тариалах орны газрын эзэн хоёр нь ялгаатай ухагтхуун билээ. Золоор хаа угт хятад нь Үйзэн гэрэл бол бидэнтэй адилхан ажиллаж адилхан хоол идэж байсан гэж гэрчилжээ. Тэгсэн ч манайх 5 төрлийн муу этгээд гэсэн нэрнээс салж чадсангүй. Энэхүү 5 төрлийн муу этгээд гэдэг нь бол эм хамт намаас тогтоосон малын эзэн, баян малчин, хувьсгалыг эсэргүүцэгч муу этгээд баруунт нэг хэлдэг юм аа. Би ээжээс асуулаа. Эмэг ээж хизээ байцагдж байлаа. 1969 оны 100 шүү дээ. Өчигдрийн эдсэн хоолоо мартсан ч соёлын их хувьсгалын өдөр хоногуудыг лав мартахгүй гэж ээж ярьлаа. Тэр өдөр эмээ ээж болон түүнтэй ойролцоо насны хэдэн эмэгтэй тэрлэгийн өмсөн шүүх хурлын талбайд орохыг би харж байсан юм. Эргэн тойронд нь өрхийн цэргүүд сүртэй зогсож байлаа. Тухайн үед ихэнх монголчууд уламжлалт дээл хувцаснаас нь салж цагийн урсгалыг даган ногоон өнгөтэй цэргийн хувцас өмсөж байсан юм аа. Гэвч хөгшчүүд уламжлалт дээл хувцаан эрхэмлэж байв. Тэдний бие дээр өвөр ардын намын гишүүн чөтгөр шулам гэж бичсэн цаас дүүрэн наалттай байлаа. Тухайн үед би 5 настай байж улаан хамгаалах цэргүүдийн нураас нь сүмийн хэрмийн дэрэг зогсоод эвэг ээжийн харж байсан юм.
Эмэг ээжтэй чинь цуг байсан хүмүүсийг цагаан охин болон бэлдээ гэдэг юм. Цагаан охин тайжийн эхнэр гэсэн ялтай. Бэлдээ нь өвөр ардын намын гишүүн гэсэн ялтай байсан гэж ээж хэлв. Цагаан охиныг би сайн танихгүй. Харин өвөр ардын намын гишүүн болсон бэлдээг би сайн санаж байна. Би бэлдээ ээж гэж дууддаг. Аав адуунд яваад ээж хоригдож байх үед намайг гэртийн аваачиж асарч байсан. Өвгөн нь нэртэй бүх байсан юм. Шүүх хурал дуусны дараа тэднийг нэгэн жижиг гэрт аваачиж хорлоо. Би гэрийн цонхоор шагаахад эмээ ээж нар хүзүүнээсээ зүүсэн таарцнаас аягаан гаргаж хүйтэн ус ууж байлаа. Тэр орой хувьсгалчид өвс бургас ноцоож утаан дээр нь эмээ ээжийг нисэх гэж буй онгоц шиг зогсоож байцаалаа. Шүүх хурлын талбайд ээжийг суулган эмээ ээжийг шүүж тамлахыг өдөр болгон харуулж байсан юм. Энэ мэтээр шүүх хурал нь өвөл болтол үргэлжиллээ. Өвлийн нэг цастай шөнө эмээ ээж минь шүн дүл болтол байцагдсны дараа чөлөөлөгдөж тэр шөндөө хэдэн 10 газар хол байгаа төгрөг үйлдвэрлэлийн бригадад очиж хөдөлмөрөөр өөрчлөгдөх хэрэгтэй гэсэн зарлиг хүлээжээ. Тэр үед эмээ ээж 70 настай байсан юм. Хөр цасан дунд шүнжин таяг тулж алхаснаас зүүн гар нь хөлдөж 1979 онд нас бартал нь эдгэрсэнгүй. 6. Гарлан ондоо эр эм 2. Миний ээж эв хамт нийгэм ядуучуудад зол жаргалыг олгож өгөх болно гэсэн эв хамт намын уриалгад итгэж дундад улсын эв хамт намд элсжээ. Улаан хятадуудын авчирсан хар тамхины уршгаар монголчуудын амьдрал үхвэрэнд оройдсон ч миний ээж эв хамт намд итгэн баян чинэлийг нийгэмд хүрэх болно гэж хүлээж байжээ. 1958 онд ардын нэгдэл байгуулагдаж шар усны голд усан цөөрөн байгуулахаар боллоо. Би ч хүйтэн усанд орж шороо чулуу зөөж ажиллаж байсан юм а гэж ээж дурснаа. Ардын нэгдэл байгуулагдаад удалгүй улаан хятадууд ил газрын сүм хийдийг нурааж эхэллээ. Эв хамт намд итгэн шүтсэн ээж минь 20 наснтай улаан хятадын сүм хийд нураах хөдөлгөөнд оролцсон байна. Бурхны шуумлыг эвдэл гэж тушаал авсан боловч айгаад хөдөлж чадсангүй. Шавраар хийсэн шуумлд итгэж байна уу гэж улаан хятадуудад загнуулжээ. Золоор хажууд байсан эрчүүд бурхны шуумлыг эвдэв. Эмэгтэйчүүд хэмхэрсэн бурхныг ойролцоо байгаа тарианд авчиж хайж. Монгол үсэг болон төвд үсгтэй судруудыг худагт хайж шатаахыг нь шатаав. Эвдэрсэн бурхныг тарианд хайснаас болсон уу дараа жил нь ургац ариун хураасан хэмээн ээж дурслаа. Төд удалгүй ээж эв хамт намд элсжээ. Ээж бичгийн балаа арилгах шөнийн сургуульд орж суралцаж багасаа унчиж бичиж сурч. Тиймээс эв хамт намын кадрын бэлтгэл хүчин болж дэвших ёстой байлаа. 1945 оноос аав Баянд орж ич Яняаны үндэсний их сургуулийн бор балгасан дахь салбар сургуульд орж суралцлаа. Үндэсний сургууль төгссөний дараа 1949 оноос Өвөр Монголын ардын чөлөөлөх цэргийн морьт цэргийн 5 дугаар дивизэд оров. Аав цэрэгт байхдаа Өвөр Монголын ардын чөлөөлөх морьт цэргийн 5 дугаар дивизийн 14 дугаар сумангийн Баочигийн хамгаалагч нь байсан гин. Баочи бол зүүн орны Монгол бөгөөд Японы орчин үеийн цэргийн сургуульд суралцж. Тэр үед Японы орчин үеийн сурган хүмүүжлийг хүртсэн монголчуудыг Япон сэлэм зүүсэн гайхлууд гэж дууддаг. Баочи бол тун мэдлэгтэй бөгөөд олонний хүндлэл хүлээсэн хүн байсан юм. Тиймээс би ч аяндаа Япон сэлэм зүүсэн гайхлуудыг биширдэг болсон юм а гэж гэнэт хэллээ. Япон сэлэм зүүсэн гайхлуудын олонх нь зүүн орны монголчууд байсан аж. Япон сэлэм зүүсэн гайхлуудын тухай ярих үед аавын нүдэн гэрэлтэй л ярьдаг юм. 1950 оны 5 дугаар сард Үүшин хошууны 1000 гаруй монгол цэргүүд эв хамт намыг эсэргүүцсэн бослог гаргаваа. Эв хамт нам сандарч аавын байсан морьт цэргийн 5 дугаар дивизэд бослогыг дарах зарлиг болгов. Дараа жилийнх нь хувьсгалын эсэргүүцэгчдийг дарангуйлах хөдөлгөөнд морьт цэргийн 5 дугаар дивизийг оролцуулжээ. Энэ үеэс эхлэн монголчуудаар нь дарах эв хамт намд аав итгэл алдаж эхэллээ. Яг энэ үед эв хамт намаас монголчуудаар голлосон цэрэг ангид улс төрийн талаар цэгцлэх хөдөлгөөн өрнүүлж баян чинэлийг айлын хүүхэд болон дундад иргэн улсын үеийн ноёдын үр ач нарыг гарал муу гэж цэргээс хөөж эхлэв. Ярэнгүй өвөө аав маань хаалгаж байсан учраас аав чи цэргээс хөөгдөж нутагтаа буцсан байна.
Аав цэргээс хөөгдсөний дараа Баожигийн морд цэргийн 5 дугаар дивиз нь төвдүүдийн бослохыг дарангуйлах зарилгийг хүлээн Хөхнөр мужид оттжээ. Хятадууд эрт үеэс монголчуудыг умарлын монхог, төвдүүдийг барууны тэнэг гэж дууддаг. Хятадууд эрдэнэс умарлын монхогоор барууны тэнэгийг дарах гэсэн бодлого барьж иржээ. Морд цэргийн 5 дугаар дивиз нь төвдүүдийн бослохыг дарангуйлсан явдал нь дээрх бодлогын тусгал юм. Соёлын их хувьсгал эхлэмэгц Баяннуур аймгийн цэргийн тойрогт ажиллаж байсан Баожич өдөржин шүүнд хамлагдаж харамсалтайгаар нас баржээ. 1958 оноос ардын нэгдэл байгуулагдсанаар малчдын малыг хураан авч нийтэн өмч болгож эхлэв. Энэхүү асуудалд санал тавьснаас болж хоршоолыг эсэргүүцсэн этгээд болж нэгдлийн кадрын бэлтгэл хүчнээс аавын нэр хасагдсан гинэ. 1960 оны 5 дугаар сард итвэхтэн бөгөөд Эв хамт намын кадрын бэлтгэл хүчин болсон ээж гарал муу бөгөөд хоршоолыг эсэргүүцсэн этгээд болсон аавтай хоримиллаа. Тухайн үед хайр сэтгэлээр хоримлохоос зуучаар дамжин хоримлох нь илүү байсан цаг үе юм. Манай ээжийн гэрт түүнийг гуйхаар олон зууч ирсэн гэдэг үлээ. Ээж минь хувьсгалын эсэргүүцэгч болсон аавыг сонгож. Аавын ах буюу манай авгач хувьсгалын эсэргүүцэгч гэж нэрлэгдэж байсан юм. Миний авга ардын чөлөөлөх зэрэгт байсан. 1947 оны 3 дугаар сард ардын чөлөөлөх зэрэгт байсан Монгол цэргүүд Эв хамт намын өвөр Монголд авсан төрийн бодлогыг эсэргүүцэн үүшин хушууны баруун хэсэгт бослог гаргах үед авгач оролцжээ. Тиймээс 1952 онд Эв хамт намыг эсэргүүцсэн ялаар баримтлагдаж 2 жилийн дараа Гянданд нас барсан гин. Аав ээж хоёр хормын ёслолоо тун дөхмөр хийсэн гэдэг юм. Тухайн үед аав 27 настай байж, ээж 22 настай байжээ. Хоримлаад хэдэж хонолгүй аав тракторын жолоочийн мэрэгжил эзэмшгээр хар мөрөн мужид томилогдлоо. Тэнд 1 жил жолоочийн мэрэгжлийг сураад нутагтаа буцаж тракторын жолооч болсон юм. Тэр үе Ордос нутагт Дүмпан хун гэдэг нэртэй трактор 3 хон байсан гэдэг. Түүний нэгийг нь аав жолоодож атар хагалбарлах ажилд оролцжээ. Аль сайхан бэлчээр устай газрыг сонгож хагалбарлах заавар ирж, хагалбарлсан тарианы эргэн тойронд нь тоогүй олон хятад авцарч суулгалаа. Тэр үед хагалбарлсан газар одоо бүр элсэн манхан болсон гэж аав харамсалтайгаар өгүүллээ. Тэр хор хөнөөлөөс өнөөдөр шар тоос дэгдэх болж, тэр нь салхины хүчинд Япон улс хүртэл дэгдэх болжээ. 1964 онд би төрлөө. 7. Гэр дотрон анги хуваасна. Соёлын хувьсгал эхэлсэн 1966 оны 100 аав ээж хоёр нэгдлийн төвд дуудагдан өрхийн цэргийн боловсролд оролцлоо. Аав цэрэгт байсан учраас жолоодогч болж ээж залуучуудтай хамт морь унаж буу өрн өрхийн цэргийн сургуультанд оролцов. Энэхүү цэргийн боловсролд засварлах үзлийн улс болох Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын түрэмгийллээс сэргийлэхийн төлөө байсан гинэ. Чи тэр үед 2 настай байсан. Чамайг харах хүнгүй учраас дагуулж явхаас өөр аргагүй байлаа. Сургуулилт хийж байгаа үед чамайг өвсөн дотор унтуулж тавьдаг. Морьтой хүн олон байснаас морины хөлдөл бүү өртчихөөсэй гэж залбирч явсан юм а гэж ээж ярьлаа. 1967 он болоход цагийн байдал гинт хувирлаа. Анги ялгах хөдөлгөөн эхэлж аав эмээ хоёр цус сорогч малын эзэн болов. Ээж хэдийгээр ядуу молчин болсон боловч намын гишүүн байдлаа тэрслүү этгээдтэй хоримлсан улс төрийн бодлогогүй тогтвороогүй гэж шүүмжлэгдлээ. Би хүүхэд байсан учраас ялаас хэлтэрлээ. Ээжийн улс төрийн бодлого тогтвороогүй учраас намын хуралд оролцох эрх нь хасагдаж улс төрийн бодлогоо тодорхой болгохын тулд заавал нөхрөөс нь салах хэрэгтэй гэж шаардчээ. Түүнээс болж манай гэрийн инээд ханиад үгүй болов. Гагцхүү манай гэрийн ханан дээр наасан Мао тэргүүлэгчийн зураг өдөр шөнөгүй инэмсэглэж байлаа. Тэр үе аав ураг салбал садья гэж ээжэд хэлсэн ч ээж зөвшөөрөөгүй гэдгээ. 1968 оны 7 дугаар сараас Өвөр Монголын ардын намыг бүр мөсөн устгах хөдөлгөөн эхэллээ. Манай гэрийн гаднах хэрэмдээр Мао тэргүүлэгчийн хөрөг зурагдлаа. Ойролцоо суугаа мөнх насан гэдэг залуу хэдэн өдөр зуржээ. Түүнээс хойш аав ээж хоёр ажилдаа гарах болгонд хэрэм дээрх Мао тэргүүлэгчийн хөргийн зүг хандаад
Мао тэргүүлэгч төм насал тугай гэж орилсны дараа ажилдан явж үдэс ажилласаа буугаад гэртээ орохоос өмнө заавал тэр хөрөгт нэгэн өдрийн ажлаа хариу мэдүүлсний дараа гэртээ ордог байлаа. Би хаяа аав ээжтэй хамт тэднийг дуурайн орилдог байсан юм. Гэвч эмээ ээж Мао тэргүүлэгчийн хөрөгт мөргөж байсныг би нэг ч удаа харж байсангүй. Харин 1958 онд ардын нэгдэл байгуулагдах хүртэл эмээ ээж минь өдөр болгон бурхандаа залбирч байсан юм. 1968 оны 100 аав болон Эрдэнэ сан, Жамба, Булга дөрвүүлээ 100 гаруй адуугаан туулж Шанши мужийн Янчо панд доторт явхаар болжээ. 2 жил дараалан гангачиг болсноос өвс бэлчээргүй болж Янчо панд оторт явж Шарбуда хоног удааны ёцоорыг адундаа хэмлүүлэхээс өөр аргагүй болж аавыг оторт явсан гэхээс илүүтэй дутаасан гэж хэлж болно. Учир нь тэр үед Яняны үндэсний дээд сургууль болон бор болгосын салбар сургуулиуд Улаанхүүгээр удирдуулсан хувьсгалын эсэргүүцэгч бүлгийн үүр гэж нэрлэгдэжээ. Аав энэ сургуулийг төгссөн учраас аавын нэрч үндэсний хувьсгалчийн тоонд орсон байж. Удалгүй өөрийн толгой дээр нь гай зовлон ирнэ гэж мэдсэн учраас ээжтэй зөвлөлдөн Шанши мужид оторт явах хүсэл тархжээ. Явахын өмнө уранхай муу хувцас өмссөн намайг тэрвэрч үнсээд улаан хүний хүүхэд болж төрсөн бол сайхан хувцастай ирээдүйнч гэрэлтэй байх байсан болов гэж шүүр салдсан гэдэг. Манантай өглөө аав минь цагаан сарал мориндоо мордож гарсныг би тоод санаж байна. Улаан хүн гэж гарлан сайн хүмүүс буюу хөдөлмөрчин, ядуу тариачин болон малчин, хувьсгалын кадр, цэрэг, хувьсгалын үргэлжсэн баатруудыг хэлдэг. Харамсалтай тэр үед манайх 5 төрлийн муу этгээд болох чөтгөрийн тоонд орж байсан юм. 8. Доромжлол. Аав оторт явсны дараах 1968 оны 7 дугаар сарын сүүлчийн нэгэн өдөр мөнгө талай жамин нараар толгойлуулсан хэдэн эр манай гэрийг нэгжихээр ирлээ. Тэд энэхүү ажиллагаагаа хятадаар Чао Жия гэж нэрлэдэг. Чао Жия гэдэг нь айлыг онгичиж эзнийг нь дураараа шүүж гэрийн эд хөрөнгийг нь хураан авахыг хэлдэг. 1966 онд агуу их удирдагч Мао тэргүүлэгч болон түүний дотн хань Лимбо хоёр Таньянмын талбайд улаан хамгаалах цэрэгтэй уулзахдаа 4 хуучныг эвдэх хөдөлгөөнийг уриалжээ. Энэхүү 4 хуучин гэдэг бол хуучин үзэл санаа, хуучин соёл, хуучин зан, дадал, хуучин суртахууныг хэлнэ. Энэхүү уриалга дор улаан хамгаалах цэргүүд галзуурсан мэт галдахыг нь галдаж, чирхийг нь чирч эхэлжээ. Мао Зэдун болон Лимбогийн энэхүү уриалга нь 1968 оноос өвөр Монголд хэрэгжиж эхлэв.